Тэгээ улсын онцгой комисс, за нийслэлийн онцгой комисс, энэ аймагуудын онцгой комиссууд бол ерөнхийдөө сайн ажиллаж байгаа, чадлаараа л ажиллаж байгаа өрхи. Ямар ч байсан иргэдийн одоо эрүүл мэнд амь нас одоо энэ өвчин сахалтыг одоо тараахгүй байх талаар бол ажиллаж байгаа ажил нь бол үнэлж байна. За 12 сарын 11-ний хүртэл одоо энэ 18 аж ахуйн нэгжийн төрлийн аж ахуйн нэгжүүдийн үйл ажиллагааг бол одоо хэсэгчлсэн байдлаар хэвийн болгосон байгаа. Тэгэхээр одоо энэ 12 сарын 11-ийг хүлээхгүйгээр одоо зарим аж ахуйн нэгжүүдийг одоо үйл ажиллагааг хэвийн явуух энэ боломжийн одоо Улсын онцгой комисс хангаж өгөөч гэсэн одоо ийм санал бол би гаргаж байгаа маа. Би явах уу? Ер нь бол надад ирж байгаа одоо жижиг дунд аж ахуйн эрхлэгчдээс ирж байгаа саналыг би дамжуулж хэлчих. Тэгэхгүй зөвхөн 11-нээс хойш содруулсан байдлаар явна гэдэг нь бол зөв бодлого биш байх шүү. Энийг бас эргэж хараач ээ. За би бол бичгээр бас саналаа явуулж байгаа. Содбаатар даргалуу бичгээр одоо их хурлын гишүүнийхээ баланкан дээр бичгээр явуулнаа. 18 одоо дахиад хэлье. 18 аж ахуйн нэгжүүд дээр нэмээд одоо өдөр өдөрт нь ч юм уу эсвэл одоо судалгаагаа сайн хараад өөр аж ахуйн нэгжүүдийг жишээлбэл одоо үсчин гэдэг юм уу, хэм цэвэрлэгээний газар гэдэг юм уу, хоолны газруудыг одоо хэсэгчилсэн байдлаар нэг ширээн дээр хоёр хүн суулгана гэдэг юм уу. Иймэрхүү байдлаар одоо нээсэн зөвөө гэж одоо бодчих. Саналаа хэлж байгаа. Одоо бид нар санал хэлгээс өөр одоо ирэх мэдлэл алга байна л да. Тэгээд энийг одоо анхаарч үзээч ээ. Тэгвэл зөвхөн 11-нээс хойш сулруулнаа. 11-нээс хойш бид зарим нь харж үз одоо юу яах вэ? Судалгаагаа харнаа. Ер нь гэхдээ цар тахлыг бол ерөнхийдөө Ганбаатар гүшүүн нэвэлтийн минут. Ерөнхийдөө яг анх одоо алдсан байдлааг харьцуулахад бол өнөөдөр бол ерөнхийдөө хяналтандаа авчлаа гэсэн. Тэгээ ерөнхийдөө гэдэг үгээр хэлж байгаа шүү дээ, тийм ээ. 100 биш юмаа гэхдээ яг ерөнхийдөө одоо хяналтандаа авчлаа гэсэн энэ байр суурийг онцгой комиссод илэрхийлж байгаа. Тийм учраас одоо зэрэгцүүлээд эдийн засгийн асуудлыг шийдвэрлэх талаар одоо ийм зүйл хийгээч гэж би одоо уриалж байгаа шүү. Уриалж чинь санал гаргаж байгаа гэдгийг хэлье. Баярлалаа. За хурл өдр сайд. За Ганбаатар гишүүний асуултанд улсын онцгой комисс хариулах нь ер нь илүү оновчтой байхаа гэж би боджээ. Бусад хүмүүсийн ажлын урдуур орж хариулаад явах. Гэхдээ Ганбаатар гишүүний хэлж байгаа зүйлтөө бол үндсэндээ санал нэг байна. Одоо ингээд 13 салбарын үйл ажиллагааг явуулахыг зөвшөөрсөн байсан. Дээр нь 5 нэмэгдээд ингээд 18 салбарын үйл ажиллагаа нэмэгдээд одоо зөвшөөрөгдөд явж байгаа. Одоо л дараа одоо 18-д чи 19 дахь салбар нь юу вэ? 20 дахь нь ямар салбар вэ? 21 дахь нь ямар салбар байх юм? Тэнд ямар одоо энэ хөл хорой хорсонтой холбоотой мөн одоо халдварыг халдвар авахгүй, халдвар тараахгүй байх ямар нөхцөлийг бүрдүүлж ажиллах вэ гэдэг ийм бэлтгэл ажлууд бол хийгдэж байх учиртай. Ингээд ээлж дараатаагаар одоо чөлөөлөд явна. Тэгээ бүгднийг одоо тас хорих замаар энэ одоо асуудал шийдэгдэхгүй гэдгийг бол бид нар бүгдээрээ талтай ойлгож байгаа. Тэгэхээр ерөнхийдөө Ганбаатар гишүүний хэлж байгаа саналтай бол одоо санал нэг байна гэдгийг хэлье. Яг цаг хугацааны хувьд мэдээж энэ коронавирусын тархалтыг одоо нэмэгдүүлэхгүй барих энэ үйл ажиллагаатайгаа холбогдоод явна. Энэ бусад орнуудынхын туршлагыг бид нар харж байна. Нэг хөл хорой тавиад эргэж болол эргэж хөл хорой тогтоогоол энэ эргэж бутсан шийдвэрүүд бол ер нь сөрөг нөлөө үзүүлдэг гэдгийг бид нар ерөнхийдөө нүдээр харж байгаа. Тэгэхээр анханасаа их хатуу арга хэмжээ авсан. Тэгээ аажмаа нүцлээ хараад судлаад явах нь бол зөв зүйтэй гэж бодож байна. Бас энэ авч засгийн газраас авч хэрэгжүүлж байгаа энэ арга хэмжээ бол үр дүнгөө өгч байгаа. Энэ коронавирусуудыг коронавирусын халдварыг тархахгүйгээр барих хумих ажил бол нэлээд сайн зохион байгуулагдаж байгаа гэж одоо үзэж байгаа. Ер нь энэ хямралын үеийн менежмент бол боломжоор удирдах чиглэлдэх хэвээр.
олон улсын дуршлагыг парламентын судалгааны хүрээлэнгээс судалж үзсэн. Дэлхийн парламентууд бол шилэн хаал тавиад хурлынхаа үйл ажиллагааг зохион байгуулж байна. Солонгос, Энэтхэг, Грекэд олон улсын парламентын жишиг. За энэ яг жишгээр дэлхийн эдийн засгийг унахалтанд оруулахын тулд бас үйлчлэгээний газруудыг юм шилэн хаалт урчин сэргийлэх хамгаалах дэглэмийг чанд баримтлаад хатуу хөл хорооноос илүү урчлын сэргийлэх хамгаалах протокол дэг журмыг нэвтрүүлээд хэвээ ажиллаж болно гэдгийг хэлж ярьж байгаа. Энэ жишгээр үлгэрлэн дуурайхын тулд бол улсын хурлын юм шилэн хаалтаа тавьсныг одоо зарим хүмүүс эсэргүүцээд энэ урчин сэргийлэх хамгаалах энэ бүхэл ажиллагааг олон улсын дуршлаг дээр тулгуурлаж нэвтрүүлэх хэрэгтэй. Тэгээ ажиллаа хэвээ явуулах хэрэгтэй. Энэ шаардлагуудыг зарим тохиолдлын эсэргүүцээд болоод хэддэг. Тэгээд энэ халдвар дарахуулгын хариуцах бай. А так зогсоод байвал энэс илүү эдийн засгийн хохирол уналтанд хүрэл бас хэрэг хариуцах бай. Тэгэхээр ийм урчин сэргийлэх хамгаалалт хоргийг хэрэгжүүлж ийж энэ шилэн хорго байна уу? Масок зай барих энэ ажлуудаа дэглэм протоколоо мөрдөд үйлдвэр аж ахуйн газрууд, экспортын үйлдвэрлэл, энэ мал аж ахуй, эдийн засаг энэ юмнуудыг бол хэвээ үргэлжлүүлэх болцоотой гэж дэлхийн нийтийн дуршлаг харуулад тэрнийг л сайн дуршлагаас суралцаад хэрэгжүүлж байгаагаа ингээд эргэж бутсан шийдвэрүүд бол их эрсэлт агуулдаг шүү. Нэг бас энэ шилэн хоргыг авсан улсууд анхаараарай. За ингээд Ганбаатар гүшүүнийг минь тодорхойлъё. За хөрлөөт сайдд баярлалаа. Зүгээр миний гол санаа бол 11-ийг хүлээгээд 11-нд одоо бүгдийнхээ судалчих биш, 11-ийг хүртэл одоо боломжтой аж ахуйн нэгжүүдийнхээ одоо үйл ажиллагаануудыг энэ баг багаар нээгээд тэгээ 11-нээс хойш одоо мэдээж одоо олон хэмжээгээр цуглаантаа гэдэг юм уу одоо тийм арга хэмжээнүүдэд хориглоод ингээд явах нь зөв болов уу гэж ойлгож байгаа. Тийм болохоор өдрөөс өдөрт энэ аж ахуйн нэгжүүдийнхээ одоо боломжийг нээж өгөөч гэдгийг онцгой комиссээс хүсэж байгаа шүү. Зарим иргэд бол бичиж байгаа юм. Энэ томоохон дэлгүүрүүдэд одоо хүнснээс өөр одоо бараануудыг зараад байна гэж хэлдэг. Үнэн шүү дээ. Энэ үнэн. Тэгээд жижиг хүмүүс бол зарж болдгоо, томхон дэлгүүрүүд зараад байдаг нь энэ бол одоо бас шударга харагдахгүй л байгаа юм. Тийм учраас аж ахуйн нэгжүүдийнхээ одоо боломжийг бас нээж өхөн зөвөө гэж төлөвлөж байгаа шүү. Баярлалаа.